За хай. Өнөөдрийн бичлэг дээр болохоор бүгдээрээ Богд уул руу гарна. Нэг аймар байна. Одоо ойрхон болчихлоо. Хар даа миний хажууд. Вау. Яг миний хажуухан байна. Гоё юм байна. Дөнгөж сая ингээд энийг бариад очсон чинь наашаа ирээд хаа найгаа шидсэн чинь энийг ингээд долооцсон. Хараа. Бугын шүлстэй ус талаа. За, дахиад жоохон дээшээ гарч ирсэн байна. Энд ийм гоё гүүр байна. Яа, энэ хэсэг бүр аймар гоё харагдаж байна. Энэ хараа богд бол тэр дээшээ мэшээ цастай байна. Энэ хараа байгальтайгаа дасан зохицож байна. Сүүлдээ нэг таяг шиг юм мод олж авлаа. Тэгвэл бүр халтираад явдаггүй. Аймар халтирч байна. Ай, бүр ингээд камер руугаа харах нь цалга. Зүгээр ингээд нэг гол горхи шиг юм болдог байсан юм шиг байна. Зүгээр ингээд. За, би та нарт аймар юм харуулъя за юу. Энэ ингээд гоо шар байгаа за юу. Тэгснээ тийш дээш харлаа. Хөө. Юм богдуулсан нэрнгэсэл дөрвөл юм байна та. Тэгээ тэр дээр байгаа ингээд модонд нь могоо могоо. Энэ шар мар. Аймар юм аа. Дээшээ ингээд зун байгаа. Дээшээ хавар байгаа. Ингээд доош биш, энд ингээд намар байгаа за юу. Тэнд намар байгаа. Энд ингээд өвөл. Энэ хэдэн ч удаа хэлчих вэ? Орой дээр нь гарч ирч чадлаа. Йоо, бүр ямар их зовж гарч ирэвэ. Тэгэхдээ аймар гоё ялаа. Дээшлэх тусам ингээд зам нь аймар хэцүү болоод тэгээд бас ингээ агаар нь илүү гоё боллоо. Энд ингээд аймар гоё ингээд суух газар мазартай тийм төшөө мөшөөтэй байдаг юм байна. Гоё наа. Би тэнд аймар гоё моднууд байна. Тийшээ очиж нэг зураг мураг даруулъя гэж бодлоо. Энэс одоо явж зогсох юм байна. Бууж ирлээ. Газар мацар хараад та нар. Миний уул хацар хэр барагтаа улаадаг байхгүй хүйтэнд. Тэгсэн чинь яагаад ч ингээ удаан явсан чинь ингээд улаачлаа. Бид нар тэр оргил дээр нь гараад доошоо бууж ирлээ. Одоо харсан чинь бүр аймар хол харагдаж шít. Йоо, би бүр ингээд бараг 3 4 цаг ингээд явж иж очиж чинь за юу. Тэгээд тэнд одоо ингээд хот харагдаж байна. Бүр аймар хэцүү лээ. Би бүр ингээд тамаг хөл ингээд өвчин ороод. За, энэ тахта ингээд бичлэгээ төгсгөж за одоо бараг буух чинь жоохон ингээд сууж мууж агаад ингээд гоё зураг мураг даруулж байгаа буулаа. Тэгээ миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай.